Улсын хэмжээнд томоохон тооцогдох усан цай бүхий спорт зөвсөлбөрийн барилгыг Баян Онгор аймаг өнгөрсөн онд ашиглалтанд оруулсан. Тэгвэл тус зөвсөлбөрийн усан бассейн байгууламжийн ажил дуусч энэ сараас үйл ажиллагаагаа явуулж эхэллээ. Баян Онгор аймагт улсын төсвийн хөрөнгөөр баригдсан усан бассейн бүхий спорт зөвсөлбөрийн барилгын ажил 2014 оноос хойш зогсон байдалд орсон байсныг 2020 оноос гүйцэтгэлийн ажлыг эрчимтэй үргэлжлүүлж ийхүү ашиглалтанд оруулад байна. Бинтэмэр спортын улсын хорооны захиалгаар RMB хязгаарлалтын хувьцаат компани гүйцэтгэсэн тус усан бассейн бүхий спорт зөвсөлбөр нь 550 хүний суудалтай спорт зал, 170 хүний суудалтай усан бассейнтай 25-ыг үрчлэн 35 метр спорт зал, олон улсын стандартын 5 замтай юм аа. Бинтэмэр спорт хорооны харьяа усан спорт сургалтын төв маань одоо нэгдэж үүсвэжтэй хавд бэлэн болсон байна. Тэгээ манай анхан болон дуунд гүнзгийгсэн шатаа насан болон хүүхдүүдийн сургалт авах удаа бэлэн болсон байгаа. Мөн тамирчдыг бас бид сонгон шалгуул бас мөн авч байгаа. Энэ мал одоо Баян Онгор аймгийн усан сэлэлтийн шигшээ багийг бас бүрдүүлэхийн тулд бид бас энэ өсөр үеийн багийг бас бид багтаа урьж байна. За өнөөдрөөс манай бүртгэлийн үйл ажиллагаа маань эхэлж байгаа учраас та бүгд Баян Онгорчууд маань нээлттэй болсоо. Хэрвээ та бүртгэлийг хүсэж байгаа бол нэгдүгээр манайхаас та цагаан уулзаа аваад шилгээгээ өгөөд ирээд та бүртгүүлж болно. Усан бассейн 130 метр кубын хүчин чадалтай. Хүүхдийн мини бассейн, бэлтгэржүүлэх төв, бэлтгэлийн зал, офс өрөө, сургалтын өрөө, эмч, багш, дасгалжуулагч нарын нийт үйл ажиллагаа явуулах 20 өрөө, 70 машины дулаан зогсоолтой юм байна. Усан цэлэлтийн спорт хүний өв тэгшээ, эрүүл чирэг бие үлдэртэй болгож залуужуулдаг төдийгүй эрүүл мэндэд хамгийн сайн нөлөөтэй спортын нэг юм аа.